Та бүгдийг минь шоосон харцаар битгий хараарай. Таны харж байгаа бүхэн үнэн байдгүй юм шүү. Энэ хорвоод ирэх гэж яарсан хүү минь төрөхийн хүндрэлээс болж саажилттай болсныг хэн ч мэдэхгүй. Гэхдээ миний хүү амьд явах гэж, хүн байх гэж өөртэйгөө бас энэ хатуу тавилантай ямар их тэмцэж өдий хүрснийг та бас л мэдэхгүй. Хазгай мөрий ам хамартай сүдэг доголон элий балай мэт эвгүй боловч тэрний минь ямар сайхан сэтгэлтэй гэдгийг та мэдэх үү? Магадгүй та мэдэхгүй зүйлийнхээ тухай мэдэмхийрэн ярьж бичсэн хэн нэгний худал үг түр зуурын сэтгэл хөдлөлөөр бусдын нэр хүнд хувь тавилан хурууныхаа үзүүрээр үгүй хийх гэж байгаа юм биш. Хүмүүс хүүгийн минь амьдралыг өөрчлөх зөв хандлага танд байгаа гэдэгт би итгэж байна.